Америкийн нэгдсэн улсад 20 лааз болгоны 13 нь дахин боловсруулагддаг. Лаазны хэдэн хувь нь дахин боловсруулагддаг вэ? 20 лаазны 13 нь боловсруулагддаг гэж өгсөн байна. 20-ийн 13. 13-ыг хуваах нь 20. Мөн өөрөөр хэлбэл 13-ыг хуваах нь 20 гэж бичиж болно. Хэрэв бид ингэж хуваавал 10-ийн бутархаа гарна. 10-ийн бутархааг хуваар илэрхийлэхэд нэлээд хялбар байх болно. 13-ыг хуваах нь 20. 20-ийн 13. Энэ тохиолдолд бид бага тоог их тоон тавааж байна. Тиймээс 1-ээс бага утга гарна. Хэрвээ 1-ээс бага утга гарах юм бол 10-ийн бутархааны цэгийг энд тавьж болно. Харин 2 тгийг бичээ. Хэдэн ч тгийг нэмж болно. 20 нь 13-т багтахгүй учраас тгээр өгнө. Тгийг үржих нь 20 тэнцүү тг. Харин 13-аас хасах нь тг тэнцүү 13. Одоо доошоо 1 тг буун. 130-д 20-ыг хідээр өгөх вэ? Харцгаая. 5 20-ийн 100, 6 20-ийн 120. Тэгэхээр 6-агаар өгч болох юм байна. 6 20-ийн 120 хасвал 10 гарна. Доошоо 1 тэг буун. 100-д 20-ыг 5-аар өгнө. 5 20-ийн 100. Ингээ болчихлоо. Энэ тоо 10-ийн бутархаагаар илэрхийлэхдээ тэг 100-ы 65 боллоо. Тэг 100-ы 65. Харин хуваар илэрхийлвэл тухайн тоог 100-аар үржүүлнэ. Эсвэл 10-ийн бутархааны цэгийг баруун тийшээгээ 2 орчим шилжүүлнэ. Тэгэхээр 65% гарна. Үүнийг бодох өөр арга байгаа. Мөн ингэж шилж болно. Хувийг харвал 100-аар илэрхийлсэн байгаа. 1 аснда 20-ийн 13 гэдэг бол 100-ы хэдтэй тэнцүү вэ гэсэн үг юм. Тэгэхээр 20-оос 100 болсон байна. Хуваарийг түр мартацгаая. 20-оос 100 болсон байна. Энийг 5-аар үржүүлнэ гэсэн үг. Хүртүрийг адилхан 5-аар үржүүлвэл 13-ыг үржих нь 5 тэнцүү хэд вэ? Харцгаая. 15 дээр нэмэх нь 50 тэнцүү 65 болно. Хэлбэр харгаагаад ялангуяа 20-оос 100 болох нь үнэхээр амархан үйлдэл шүү дээ. 20-ыг 5-аар үржүүлээл болоо. Тиймээс хүртүрийг мөн адил 5-аар үржүүлнэ. 13-ыг 5-аар үржүүлээд 65 ба 100-ийг 65 болно. 65%. Хувь гэдэг бол 100-аас хідвэ гэдгийг илэрхийлдэг. 100-аас 65 гэдэг бол 65% та тэнцүү.